Дорж дэрмэн улсын ардын дуу хүжгийн чуулга 1950 онд анх байгуулагдсан тулгын чуулга тулалдсан бөгөөд 40 шахам жил тус чуулгад ажиллахтаа ардын дууны нэрт мастер болтлоо. Өсөн дэвжиж өөрийн өвөрмц хэм баяг арга барилыг хойч үедээ үлдээж чадсан алдар хүндтэй авьяаслаг уран бүтээлч байв. Монгол ардын болон Монголын хөгжмийн зохиолчдын нийт 160 гаруй дууны Ариун баян санга өөрийн нүр их хөдлөмөр бүтээл зүтгэлийн хүчээр бий болгосон бөгөөд түүний дуулсан Баян Монгол, Соёл Эрдэнэ, Монгол Транс, Янзган Зоотой Шарга, Цэнхэрлэн Харагдах Уул, 15-ны сар, Аргагүй Амраг, Өдтэй Бичиг, Хоёр Сэтгэл, Цэн Цэнгийн Баавар, Ган Төмөр, Солонго, Ангир Шувуу зэрэг гайхамшиг дуунууд манаар түмний сэтгэл тоногшин Монголын радио телевизийн алтан санд орсон юм. Монгол орноороо жил болгон аялан дуулж, уран бүтээлээ дэлхийн 10 гаруй улсад танилцуулж авсан нэрт дуучин ардын богино дууны гарамга мастер Дорж Дэрмийн уран тунгалаг оюунлаг дуу хоолоо олон сая хүний сэтгэл зүрхэнд хүрсэн бөгөөд үеийн үед дуурсагдан хадгалагдах болно.